Байлаа. Flash амир ороод ирсэн. Цогон дээр иж байгаа тоглогч нэгийг унгаас зөрөө гарсан байж байгаа. Эмзиньо хоёрыг бариад авлаа. За, тэр голын үнэгүй Эмзиньо ямар гоё байлдаад байна. Плей-оффын цор ганц эрх үлдсэн байгаа даа. Энэ эрхийг нь хэн авах вэ? A long руугаа яваад орсон. За, энэ A long дээр чинь Техно. Яа, за, ямар тач нэг хүнийг унгаас шүү гэсэн Эмзиньо маань тэнцээ доод хонгил дээр унчиж яах юм. Агийн тоглолт орж ирэх гээд байдаг. Голын дээдлийн хүн явсангүй. 910 ямар тач нэг хүнийг унгаасан. 3 9 3. Short оос тоглолт орж ирэх нэ. Агийн site ан дээр хамгаалж байгаа хүн бол байхгүй. Хамгийн ойрын хүн CT-гээс Кобра. За, шийдэх зүйлгүй л болсон байна да. Айл ал багаас хүй. Яа, шийдэл гарч байгаа хүн дээр онж чадсангүй. Бэлчнок тэр доор нь шийтгэж хайсан. Long ийн нэг хүн, B гийн нэг хүн. Хүү, гарбууны раунд чи ямар удаан өрнөж байна. За, бомба plant хийчлээ. Kit байхгүй. Блиц short оос орж ирэх юм байна. Блицийн байршлыг хараагүй байгаад идэх. Гуруулаа гарч ирээ peek лээд унгаачлаа. Блиц гурван хүний өдөөс үлдсэн. За, хөлийн чимээн дээр нь л хамт гарч ирэх. За, тоож гарч ирэх баха. Яа яа, за, ингэнэ. Олуулаа үлдчихлээ. Гарбууны раунд Parivision дээр орж ирсэн. Long оор нэг, short оор дөрвөн тоглогч орж ирэх гээд байна да. Flash н дээр гарсан. За, энэ чи уул нь янзын гоё тайглаад шүү scout ууд. Хангалттай damage үзүүлээд байна. Одоо гарбуунууд нь гоё буутчих юм бол болох нь дээ гэсэн дөрвөн тоглогч улаачлаа. За, эхнийг нь бариад тусан. Одоо long оос тоглолт орж ирэх гээд байна. Long, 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 long Джейм. Long оос орж ирэх нэ. Яа, long ийн тоглогч Джейм гараад ирсэн гэсэн. Унсан 900 бариад авч байгаа юм байна. Sway Зэл хоёр дахь нь үлдсэн. Бомб site н дотор унтсан байгаад байгаа. Сүүлийн тоглогч унсан. Йоо, манай анхны scouts тэ ямар гоё damage үзүүлээ. Гарбуунууд нь төгсгөлийг хийчвэ. Голоор яваад орох юм болвол Blitz манж байгаа юм болов. За, тийм байна. Зүйл гарсан. Blitz frag. За, хонглоо. Мод иж байгаа бол сайхан гадаа байгаа тоглогч нартайгаа байлж хийж байгаа юм байна гэсэн чинь Нэмзиньо маань унчлаа. Байзаарай. Бомб нь унсан. Голд нэг тоглогч, хонглоос нэг хүн орж иж байгаа. Zway. Локтой хүн. За. За, тэр цонхон дээр үйж байгаа бууг олж авах уу? Авсан. Аа, дэдэг. B-гийн 2 мэн smoke тэй. За, Эмзиньо. Би тэр тоглоод байна. Манайхан ч байршлаа үрцсэн яваад байна шүү. Long, long болон B-гийн тоглогч солигдсон юм байна. Ээ, хоёрыг хоёроор солисон шүү. За, байцаарай. Бэлчонок улаан хүн. Баруунаа шалахгүй Блиц байсангүй. Джейм. Унгаач байна. Техно 910 хоёулахна. Джейм ч бүр short руу өгсөн явчлаа. Бомб B дээр plant хийгдсэн. За, B-гийн site н дотор хоёр хүн байгаад байдаг. Нэг нь улаан. Шийдэх зүйл байхгүй юм байна. Save лэхээр болсон. Үү, шууд CT-гийн утаагаа хийгээ дахиад гол гараад ирлээ. B-гийн тоглолт дахиад явах гээд байгаа юм шүү. Бензиньо, Кобра дахиад байлдаа. Flash амир ороод ирсэн. Цогон дээр иж байгаа тоглогч нэгийг унгаас зөрөө гарсан байж байгаа. Эмзиньо хоёрыг бариад авлаа. За, тэр голын үнэгүй Эмзиньо ямар гоё байлдаад байна. Үү, зөрж гарч яагаад хамчлаа. Сүүлийн тоглогч Звей байршил тодорхой. Бомб нь гадаа унтсан. Яа, Эмзиньо. Ингээд бэрүү зүглээрээ. Гоё damage үзүүлэх ёстой доо. Ямар нэгэн байдлаар short дээр хөлийн чимээ сонсох юм бол Блиц шууд nade ээ шидэхгүй гэсэн. За, байлдах юм байна. Nade байх уу? Явсан. Үй, бомбо шууд дарчиж чинь. За, Зело чи энэ зур харин. Нэрэд авах юм. Long, long араасаа гараад ирсээ. Юу ч хийж чадсангүй Техно 3 9 2 хүүе. Гарбуутай раунд явж байгаа шүү. Уул нь болвол flash шитгүү яах вэ? За, smoke оо сунгаж хагаад байлтчигээд ах шиг байна да. Хоосон газар. Үү, цаг яваад идэг. Эмзиньо kit тэй. За, тэр long руу smoke оор зөрөөд гарсан байж байгаа. Эмзиньо ямар ч нэг унгаас өөрөө улаачлаа 13 HP-тэй. Аа, яа яа яа. Таван гар бураан тавчлаа. Eco раунд. Блицинейт. Явсан. Гой nade орлоо доо. Зело 6 HP-тэй. За, дахиад nade байгаа юу гэсэн, байхгүй байна. Шууд гарч ирэхээр болсон байна да. Хамгаалалт Янзын Техноблиц бомбыг нь бариад авсан. Үгүй. Зиньог нь бариад авчлаа. Бомбгүй хоёр тоглогч 10 секунд дээр буугаа save лнэ гинэ. Гурван гар буу гараад ирчих. За, одоо л нөгөө nade шиддэг болвол шидчихмээр байна да. Голын дэшээ. Бомб flash та гаргаад ирсэн. Хүү, Сиэл ч бариад авсан. За, яана. Голд хоёр хүнээ алдчихлаа. Эмзиньо short дээр ороод ирсэн, суугаад идэг. Өөдөөс нь өгслөө Xbox-оор. За, энэ тоглогч амьдэрчиж байгаа юм байна гэсэн чи яа, long оор цаагуур нь гурван тоглогч урагшилсан. Техно Б-г авцсан. За, яг л нэг өөрсдийнхөө байран дээр ороод ирчих. Үү. 910. Аюулыг басгсан. Голоо сулгаа ягчсэн тоглогчийг бариад авчлаа. За, long нэг хүн. Бүгд бомб plant хийсэн. Бариад авсан да. Нота ганцаараа Техно, Эмзиньо. За, long оос хоёулаа орж ирэх юм байна. Ии, нэг эсрэг нэг. Техно long оос smoke өрн даваад гарсан да. Машин дээрээс унгаах боломжтой, унгаасан, өөрт нь kit байгаа. Манайхнаас long хайцсан, short руугаа тулж орж ирж байгаа юм байна. За, энд яг л өөдөөс нь туллаа да. Харсан, унгаасан, арын тоглогч flash н дээр гарч ирэх гэсэн. Шууд гараад peek чигсэн. Нота. Ии, бэзэр бэзэр бэзэр. Хүний давуутай. Бомб short дээр харагдсан хүүд бэрүүнийг тоглогч алхаад яваад орж явах юм да. Джейм. Улаан 2 HP-тэй. 2 HP-тэй тоглогч тарихтаа дунгаачд юм байна. Бэлчнок Джейм. Бомб plant их боломжтой болж гинэ гэсэн Эмзиньогийн байршил гоё байна да. Сүүлийн тоглогч. Утааны ард удаан мэдэрсэ. 1 минутын хугацаа. Голыг тэр чигээр навьцсан. За, манай БГ хоёр дээр шидэх юм гэсэн чинь нэг smoke тэй. Хүү, нота унчлаа. Гоё шүү. Яг нөгөө fake эн дээр орж ирэх гэжсэн хүн нь унсан. Smoke задралсан байгаа дээлэг Кобра. Ойдоо гурыг нь бариад авсан. Бомб унсан. Джейм long дээр flash идэж өгсөн хүн. Джейм time явсан байна. Ах уу. Байхгүй. Опыг нь урааччаа л. 20 секунд. Ямар гоё молотов ороод ирчэв. За, голоор хүн байхгүй. Хүү, хоёулаа хонглоо хаяад яваад идэв. Голоор төсөлж хэрэг үжлээ. Эвгүй шүү, байцаарай. Сүүлийн тоглогч Свей орж ирж унах шаардлагатай. Я 5 секунд дээр за бомбо ямар ч plant хийж чадахгүй юм байна. Өө, энэ хүн Гэлээ save лч үү? АК save лчлээ. За, бэрүүл орж ирэх юм байна да. Оп дээр минь харин молотов ороод ирчих үедээ хонглоос. Гол манд өстой довч буудалтаа алдчихлаа. За, хоёр хүнийг давхар буудсан да. Нөгөөх нь улаан. Зүвэ. Голоор орж ирэх гэж байгаа хүмүүс дээр бариад авсан, асуудалгүй, сүүлийн тоглож 16 HP-тэй хүн орж ирсэн, ингээд 9 3-аар байраа солилоо. Гоё шүү. Пари Вишний pick элсэн Dust 2 дээр Монголынхан 6 раунд илүүтэй байраа сольж байна. Нэг smoke, нэг molly, хоёр flash тай. Blitz utility авсан юм байна. За, энд flash тай орох уу? Тэглээ дээ. Цав цагаан. Пүү! Йоо ёо ёо ёо. Ямар амар царч. Observer хүртэл амар цайрлаа сая. Зөрүүлээ. Дэмзиньо Селог унгаасан. Бэгийн ганцхан хүн болчлоо доо. За, Бичонокыг унгаачих юм бол Бэгийн site хоосон байгаад байна. Дөрүүлээ гарч ирсэн. 910 frag амжилттай. Хоосон site алгаа тусаад хүлээж байна да. Тэгчээ. Нота. Нэгийг бариад авч байна. Джейм ганцаараа голын дээрээс. За, Джейм дөрвөн эсрэг нэг ганцаараа үлдсэн. Байршил. За, long эзэлчингүүтээ хойшоогоо бомба хийцэн байсан. Техно бомба аваад бэрүүгээ алхах гэдэг нүгүү юу? T-base дээр очиод гол дайрахыг хүлээчлээ. Хүй, А дээр 5 хүний stack ороод ирсэн. Бэгийн site хоосон. 910-ыг бариад авчлаа. За, бэрүүгээ тэр Кобра мэн зөрөгтэй яваад орчих юм бол хоосон site л хүлээгээд байдаг. Long дээр Эмзиньо дахиж очиж contact үүсгэх нэ. Эй, rotate-ууд үүслээ, үүслээ. За, тэр smoke задарсан, энэ хүмүүс буцаад алхаасай. Явахгүй юу? B дээрээ зогсоод байдаг. Эмзийн юм байна. За, энэ ч баларсан шүү. Олуула байна гэдгийг мэдсэн. 50 секундын хугацаа цаг байгаа. Хонгил дайрлаа. Доод хонглоос дайрчлаа. Тэр хүнийг унгаах ёстой. Блиц. Тэр ч чадсангүй. Бомб хонгил үлдсэн байгаад байдаг. Дахиад нэг тоглогч өөдөөс нь гарч иж байгаа. Sway 5-7-тэй 35 секундын хугацаа үлдсэн. За, тэр чигээрээ long руугаа гүхээр 28 секундэн дээр. За, ер нь буугаа save лэх л болж ах шиг байна да. За, 35 секундын хугацаа. B-гийн rotate дээр нь тийч локтой хүн бэлдээд байна. Үгүй, бариад авсан шүү. За, CT-гийн тоглогчдыг АК ороод ирсэн, унгаах уу? Барьсан. CT-гийн тоглогч smoke байгаа юм манаханд. Байхгүй юм байна. За, гэтээ тийч short оос нутсан байж байгаа. 910 сонсцсон. И бариад авсан шүү Glock. 2-9 2 болчлоо. Бэлчэнокийг унгаасан, CT-гийн тоглогч сүүлийн хүн scout-тай. 15 секундэн дээр бомба plant хийсэн. 910. Харанда. Савсан, унгаасан. Зүрүүлээд ямар гоё раунд авчвуу. 11-4. Short оор орж ирлээ. Зиэло туллаа. Блиц. Унгаа чадсангүй. За, тэр long оор орж иж байгаа тоглогч нь унгаа. За, А-гийн ганцхан хүн байгаад байдаг. Зиэло 2 минут авчлаа. Энэ хүнийг унгаах хэрэгтэй. А-гийн site хоосон, 28 секундын хугацаа. 3-9-3. За, тэнд short оос хоёр тоглогч орж ирэх юм байна. CT-гээс нэг хүн. Short smoke оруулаад ирсэн. Туллаа. Smoke өрн зурж гарлаа. Кобра бүр амар зүрээд явчлаа. Хүүе, энэ гур чи юу болоод байна? Яа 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 яа. Кобра өстой жинхэнэ Кобра ажиллагаа явлаа да сая. Smoke руу н ороод хамт буцаж хөтлөлцөж алхаад smoke нөөс нь гаргаж өгч жогоод араас нь буучиж гин. Джейм ганцаараа үлдсэн. Үнзэнё унгаасан. За, ингээд мөнгө 1900 доллартай. Өдөөс smoke задарч шууд орох уу? Үнзэнё. За, энэ завсар дээр нь янзын гоё flash тай ороод ирсэн дээ. Зело байршил тодорхой болсон. Хүү, энэ чичээр нэг бодоод идэг. Зелог хөлтчлөө, 16 HP-тэй удаан тоглогч бариад авах гэсэн авсан. Long оос хүн хөдөлдөггүй. Long дээр нэг тоглогч орж иж магадгүй гэж бодод байна. Нота. Нотаг харцаа, 910 унгаасан. Гурван гарбуутай хүн үлдлээ үзэгчтэй. Long нэг, CT нэг, short нэг орж ирэх юм уу? Джейм хаашаа явах вэ? За, long оос хоёр хүн байна. Джейм ч бүр тийшээ алхаж алхаж байгаа. Буцаа short руу ороод ирсэн. Kit байхгүй. Ой. За, байзаарай. 910-ыг унгаацсан. Хоёр тоглогч улаачлаа. Гараад ирсэн байгаад байдаг. Унгаасаа сүүлийн тоглогч Джеймэнд баригдсан, 13 4-өр Dust 2 дээр хожлоо. За, Бухарестийн хариугаа авлаа да Dust 2 дээр.